нэг асуугаад өгөөч гэсэн нэг хоёр гурван асуулт байна. Би танд бас нэрээр нь хэлчихе. Дархуул аймгийн Дархан сумын 4-р багийн иргэн Төвшин Төгс, 12-р багийн иргэн Болор хаан, 11-р багийн иргэн Эрдэн Цэцэг, 15-р багийн иргэн Амглан, Өргөө багийн иргэн Бата, 15-р багийн иргэн Ахмад Насны Ядамжуу, 11-р багийн иргэн Ахмад Насны Эрдэн Цэцэг. Энэ хөгшчүүд маань бол юу асуугаад байгаа вэ гэхээр жор бичих эрхийг өрхийн эмнэлэг одоо бичиж байгаа. Тэр жороороо авч болноо эмэн дээр гэд байгаа боловч үзүүлээд очихдоо зэрэг заавал нарийн мэрэгжлийн эмчин жор бичиж иргээд явуулаад байна. Энэ асуудлыг нэг талд нь гаргаж шийдэж өгөөч ээ гэдэг нэг юм асуулт байгаа. Энэ ямар очиртай юм яваад байгаа юм бэ гэдгийг бас нэгдүгээр асууя. Хоёрдугаарт эмийн жорон дээр даад одоо эмчин нэг 20 мг та нэг юм биччихдэг юм байна. Тэгээ даатгалтай аптектээр очиод авахтай зэрэг нөгөө аптек нь манад 20 мг та байхгүй 15 мг та байна. Тийм болохоор танд өгөхгүй ээ гэд өнгөд өгдөг юм байна. Тэгээ энэ асуудлыг бас ер нь юу болоод идэг яа шийдэх хэв юм гэж асуулгаж байгаа. За 3 дугаарт бол манай ахмадууд нэг 520 сая төгрөгийн тэтгэвэртэй хамгийн байгаа. Тэгээ энэ имийн үнийн өсөлт бол одоо тэнгэрт гарчихжээ. Ер нь бол дийлэнх нь л хөрх юм нь зүрх судас даралтны юм ууцгаж байгаа. Сар хэргэлдэг имээ авахад 280 сая төгрөгөөр зарцуулдаг юм байна. Одоо энэ үнийн өсөлтийн үед энэ тэгээ 300 гараа явчихдаг юм байна. Зөвхөн даралт зүрхнийх нь юм шүү. Тэгээ цаана нөшө олон юм хэргэлэн. Тэгээ ер нь бол тэгээд хоолоо идэхүү имээ уух уу хувцас өмсгөл болж хувирж байгаа юм байна. Тэгээ энэ имийн үнийн өсөлт дээр одоо энэ даатгалын хөнгөлтийг нь хуучин байсан одоо 75% интриг одоо 70 гаруй хувь интриг өсгөж болдгоо юм уу? Энийг ч одоо 30% болгоо бууруулсан байна гэдэг байна. Тэгээ энэ даатгал дээр та нар ямар зохион байгуулалт хийж байгаа юм бэ гэдэг асуулт байна. Дөрөвдүгээрт би саяхан Английн элчин сайдтай уулзсан. Английн элчин сайдтай уулзахад Английн элчин сайд танаа энэ эрүүл мэндийн яам өрсөлдөөнийг оруулж ирж энэ эмийн үнийн өсөлтийг бууруулах хоёрдугаар чанарыг сайжруулах чиглэлд ерөөс ажиллахгүй байна. Манай Англи улсын эм ханган нийлүүлэх компаниуд орж ирэх гэхээр бараг л орж ирэх боломжгүй дүрм журам тулгаад байна гэдэг байна. Энэ асуудлыг та нар чи яаж шийдэж байгаа юм бэ? Хамаагүй хямд, хамаагүй чанартай юм орж ирэх нөхцөл байгаа юм байлээ шүү дээ. Уг нь болвол. Энэ дээр за, эрүүл мэндийн сайд инх бол тариулээ. За, дандын нэмгчний асуултанд хариулъя. За, сая 9 сарын эрүүл мэндийн даатгалын үндсийн зөвлөөр энэ тогтоолыг бас ялангуяа нэми хөнгөлтийн тогтоолыг бол бидээс өөрчилсөн. Энэ дээр зарим нэр төрлийн имийг 70 байсныг 50, 30 руу болгосон. За, энэ дээр бол мэдээж манай бас нэлээн хэсэг ахмадууд маань бас нэлээн уцаарсан. Энэ дээр хамгийн гол нь яагаад буулгасан бэ гэхдээ бидээс Навартис компаниас 16 нэр төрлийн 24 имийг оруулж ирсэн. Энэ маань өөрөөр $1 үнэтэй бас чанартай ийм имийг бид 6 улсын юм хатуу зохицуулалттай оронд хэрэгэлдэг имийг $1 Навартис хөтөлбөрөөр оруулж ирж байгаа. Энэ маань одоо өнөөдрийн байдлаар бол бүх имийн сангуудаар тараагдсан, борлуулагдаад эхэлсэн байна. Энэ дээр одоо яг хөө жоохон цаг хугацааны үед жоохон зөрүү гарч нөгөө имийн маань бүртгэх явцад цаг хугацааны алдсан учраас энэ чинь жоохон тийм бухимдал юу үс маань одоо энэ бүрэн буцаад ингээд нөхөгдөд ирэхтэр аяндаа иргэдээс одоо зарцуулж байгаа. Ялангуяа манай улс шиг одоо энэ эрсэлттэй бүлгэ хөнгөлттэй юмэр яадаг бас маш цөөхөн ус байдаг. Ялангуяа төр нь бас энэ чинь тодорхой дэмждэг үзүүлэлт даатгалын сан дээр жил болгон бидээс энэ хөнгөлттэй юмны зардлыг өсгөж тавьж байгаа. За, нодлон бол 22 онд бол бидээс 65 тэрбум 67 тэрбум байсан бол энэ жил бидээс 90 болгож нэмсэн. Энэ маань аль болох энэ иргэд рүүгээ чиглэлсэн хөнгөлттэй юмыг төрөөс дэмжлэг үзүүлэх зорилготой мэдээж амьдралын чанарыг бас уртсах зорилготойгоор яг таны хэлдгээр зүрх судасны өвч даралтын юмнууд бол нилээн төлхөө авдаг. За, тийм учраас биднес бас энэ юм дээр нь бид нар Наварц компаниас жишээ нь одоо амлодипин гэдэг имийг өмнө нь бол 33 мянган төгрөгөөр борлуулагддаг байсан. Нэг курс, нэг сарынх нь хэрэглээ. За, тэрний 27 мянган нь бол даатгалаас хөнгөлөгддөг, үлдсэн нь бол хувь хүнээс гардаг байсан.
Одоо энэ амлаа төпийн гэдэг имийг наваар цөх хөтөлбөрөөр оруулж ирэхэд энэ маань өөрөө 9160 төгрөг. Яг бордуулах төхөн. Тэгэхээр даатглаас 80,000-ыг төлнө. Хөнгөлж өгнө. За үлдсэний хувь нь өөрөө төлнө. Ингээд ихтэй энэ бол бодит хэмнэлт болон дэрэсний нэмийн чанарт нөлөөлнө гэсэн үг. Тэгээд ихтэй энэ бол ингээд зохицуулт хийгээдээ явж байгаа гэдэг хэлэх гэсэн. Ялангуяа биднес одоо энэ гадны дотоодын бас үйлдвэрүүдээ бас дэмжиж байгаа. GMP үйлдвэр ханх эмийн компаниудыг бол биднес бол дэмжлэг үзүүлээ явж байна. За дээрэс нь манай улсад үйлдвэрлэгдсэн экспортод гарахад бол биднес дэмжлэг үзүүлж байгаа. За сая бол тэр Наварцк гээд компаниг бол засгийн газар хооронд бол гэрээ байгуулж оруулж ирсэн. Энэ маань өөрөө бас бодлого дээр ингэ тодорхой хэмжээгээр төр оролцож байгаа гэсэн. Тэгтээ цаашид мэдээж бизнес төр үеийн хөвшилтэйг хамтраа явна. Мэдээж гадны хөрөнгө оруулалтаа үйлдвэрлэхэд бол манай үйл ажиллагаа бол нийттэй байгаа. Биднес ямар нэгэн тийм шахалт дарамт бол үзүүлдэггүй. За хэн нэмж хариулах вэ? За жор ийм байна. Энэ дээр бас биднес ABCD гэдэг жор бичгтэй юм дөрвөн төвчнө гаргасан. За ялангуяа манайх шиг бас энэ антибиотикийн эмийн хэрэглээний юм зөксгүй хэрэглээтэй улсд бол энэ бол байвал заавал байх хэрэгтэй тогтолцоо. Мэдээж одоо цус шингэлдэг одоо ямар нэгэн эмчийн уухад заавал тодорхой хэмжээний хэсэг хугацааны дараа тэр хүнд шинжилгээ хийж үзэх хэрэгтэй. Нарийн мэргэжлийн эмчид үзүүлж ээж одоо эмнийхээ тунг нэмэх үү, багасгах үү гэдэг энэ тэгж явах хэрэгтэй зарчим байгаа учраас энэ дээр юм зохицуулт хийсэн. Энэ дээр яг үргэд маань бас нэлээд уурлаад багш байна. Гэхдээ бол заавал хийх хэрэгтэй. Тэг мэдээж одоо тэр хүн одоо зүрхний одоо ялангуяа тэр цус шингэлдэг эмийг өрхийн эмчүүд банк шууд автоматар бичээд иж болохгүй. Тэгэхээр заавал нарийн мэргэжлийн эмчийн үзлэг шинжилгээ харж ээж одоо цааш өргөжлүүлж хэрэглэх үгүй юу гэдгийг бас мэдээж яах хэрэгтэй. Тохируулга хийх. Тийм учраас энэ ч биднес бас энэ тохируулгын жор бичлэлтийн үг бол дөрөв төвчөнд ангилж өгсөн юм байна. За тэр За 89 нэмээ харуулчих. 87 нэмж хариулъя. Амтнам гишүүний асуултанд нэмэлтээр хариулъя. Эрүүл мэндийн ам буйн тогтох. Бид нэр Английн парламентын гишүүдтэй төрийн нарийн бичгийн дараагийн хүрээнд бид нар бас уулзсан. За Английн Их Британий одоо чанартай эмийг Монгол улсад оруулж ирэх болцоо хэр байна гэдэг талаас за Монгол талаас бүрдүүлэх хүчин баримтн дээр хөнгөлт хугацаа хожихын тал дээр бид нар харилцан ярилцсан байгаа. А цаашдаа бид нар яг Наварц шиг чанартай эмийг хямд үнээр Монголд оруулж ирэх тал дээр Английн парламентын одоо тэр төлөөлөл яг одоо ханган нийлүүлэх байгууллагатайгаа бид нарыг шууд холбож өгөхөр болсон. Энэ ажил цаашаа үргэлжлэнэ гэж бодож байна. За сайдын өгсөн мэдээлэлдэр би нэг тоо баримт хэлье. Манайх бол тэр багийн эмчийн төвшөнд, сумын эмчийн төвшөнд, аймгийн төвшөнд, за төрөлцсөн мэрэгжлийн төвшөнд ингэж 590 эмийг олвол ялгаатай байдлаар олгож байгаа. За тэр багийн одоо иргэдийн зүгээс ямар асуудал гаргаж ийм гэхээр ялангуяа зүрх судасны цус шингэлэх заавал нарийн мэрэгжлийн эмчийн хяналтанд дуух хөстэй эмийг багийн эмч, сумын эмч, өрхийн эмчээрээ дамжуулж авах юм хүсэлт байгаад байгаа гэхтээ тэр эмний үйлчлэлийг, тэр эмний одоо хүндрэлийг одоо хянахын тулд зайлшгүй одоо эмчийн үзлэгээр орж шинжилгээгээр тэрийг нотлох юм хэрэгцээ гардаг учраас тухайсан цөөн тооны юмуд дээр бид нар энэ хязгаарлалтыг бол энэ удаагийн одоо 12 дугаар тогтоолоор бид нар шийдэж өгсөн. За энэ бид нар анхан шат болон лавлгаа шатныхаа эмчнэрхээ одоо рецепт бичих бай, жор бичих энэ уялдаа холбоогийн сайжруулчихвэл энэ айчмдаа бол зөвхөцөөд хэвшээд явчих зүйлээ гэж ойлгож байгаа. Гэхдээ гарт сайдын хэлснээр энэ бол гарцаагүй хийх ёстой юм зөвхөцөлт байсан гэдгийг бүр зориуд хэлмээр байна те. За 85 нэмж хариулъя. За гишүүний асуултанд хариулъя. Тэр ер нь бол эмчийн рецепт гэдэг нь бол тодорхой эмийг олон улсын нэршлэр нь тэгээд тунгийн тодорхой зааж өгсөн хэдин ширхгийн тавьсан юм рецепт гэдэг аа жор гэдэг. Тухайн жорын дагуу эмзүүч бол яг л тэр жорын дагуу л олгох ёстой. Тэгэхээр эмийн сан дээр энэ 20 мг-тай эмийн жорыг барьж очиод 15-ыг бол авч болохгүй. Тэгэхээр тухайн эмийн сан чинь бол зөв байх нь. А харин эмч нар бол тухайн үндэд таарсан тунгаал бичиж өгж байгаа юм болохоор 20 жорыг барьж очиод 15 мг-тай эмийг авч болохгүй. Тэр бол болохгүй байгаа.
Саяны бас тэр эмийг ялгаатай байдлаар бичээд байна, жор байхад тэгээ заавал нарийн мэрэгжлийн эмчтэр очих шаардлага байна гэдэг нь бодлогын төвшөнд энэ эмийн цогцгүй хэрэглээ, эмээс гарч болох гаж нөлөөг бууруулах бодлого энд бол явж байгаа. Гэтэл иргэдээс ирж байгаа энэ бас хүлээгдэлт хэрэгдэл, энэ цогцлолтын байдал алдагдaltaй байна гэдгээс шалтгаалаад одоогоор бол энэ журам үйлчлэхгүйгээр бүх шатны эмчнэр бол энийгээ бичиж байгаа. Тэгэхээр иргэдээс энэ бол чиргэл бол одоогор байхгүй байгаа. Гэхдээ бодлогын хувьд бол бид нэгийг ямар нэгэн байдлаар хөвшүүлэх, мөрдүүлэх ёстой байгаа гэдгийг хэлье. Баярлалаа. За, дамжны гишүүн тодруулъя. Энд дэр нэг би асуугаад байгаа юм энэ багхгүй юу? А ингээд нөгөө би та нарыг ойлгочих юм л та. Мэдээж би түрүү асуусан шүү дээ. 20 грамаар ингээд жор бичээд өгчих юм аа. Ахмад настай хүнд. Тэ мэ? Тэгэнгүү тэрийг нь очоод даатглаас авах гэхээр манай даатглалын эмийн жагсаалтанд 20 грам танд байхгүй 15 грам танд байна. Тийм болохоор та даатгалгүй авна гэдэг юм яриад байна л гэдэг хэлээд байгаа. Түүнээс биш эмч нь одоо зөв бичээд аптекэнд өгөхгүй байгаа зүб болоод байгаа тухай ерөөсөө асуулт биш байхгүй. Даатгалд ягаад хамрагдахгүй юм бичиж өгөөд байгаа юм бэ гэдэг л асуулт юм. Хоёрдугаарт эрүүл мэндийн яам маань цаашд бол энэ Европын эмийн агентлаг мөн бас одоо Америкийн одоо эмийн агентлаг гэдэг энэ томоохон өндөр хөгжилтэй орнуудын эмийн агентлагуудын эмүүдийг дотооддоо шууд оруулдаг байх зохицуултыг хийх чиглэлд ажиллаач. Тэгэхгүй бол одоо бид нар бас энэ хүмүүст хүнд суртлыг хэтэрхийг үзүүлээд байгаа шүү гэдэг хэлэх хэрэгтэй. Тэгээд сайн тэр грамын зөрүүг дахиад нэг хариулъя. За, 85 нэмж хариуллаа. Яг тодорхой асуусан асуултанд нь л хариулчих. За, ойлголоо. А энэ хөнгөлтэй эмийн чагсаалтнууд яг энэ бас эмийн нэр тунгаараа заачсан байгаа эмнүүдийг л хөнгөлж байгаа учраас нэг кейс байгаад гэж ойлголоо гүшүүнэ. Тэр хүнд бол ялтчгүй тийм асуудал учрсан байна. А харин энэ хөнгөлтэй эмийн чагсаалтыг гаргахтаа зөнхлөн хэрэглэгдээд байгаа эмийнг мөн одоо яг тунгийн яг адилхан оптимал нь олон хүнд хэрэглэгдээд байгаа тунтай нь хамт оруулдаг учраас магадгүй зарим иргэдийн 20 иш 15-ыг хүсээд байгаа нь тухайн чагсаалтанд байхгүй учраас хөнгөлтөөгөр авах боломж хахгүй байсан одоо тохиолдол цөөн хувьд бол байгаа хаа гэж бодож байна. За одоо багагийн Баттамир гişe асуулт асуунаа. Тэгээ бүгдийг нь одоо гişüнэ оруулах боломж байхгүй байхгүй одоо бүх эмийг тэр байгаа тунгаар нь